Дундгов аймагт улсын хурлын гишүүн мөнх цэцгийн санаачилгаар боловсрол эрүүл мэндийн салбарт их соёлын хөндөс ижиогов төслүүд хэрэгжиж байгаа. Мөнхөдөө аж ахуйг дэмжих чиглэлд шинэ хөдөө хөтөлбөр хэрэгжээд 2 жил гаруй болж байна. Шинэ хөдөө төслийн хүрээнд Дундгов аймгийн 15 суманд нийт 298 сая төгрөгийн өнө бүхий техник тонод хөрөмж 32 ширхэг зуны хөлөмжийг хүлээлгэн өгч байна. Энэ удаад Говьхтаал суманд зуны хөлөмжийг хүлээлгэн өгсөн Говьхтаалчууд зуны хөлөмжтэй болсноор нарийн ногоо тарж 2 га талбайд төмс хүнсний ногоо тариа тэр дундаа загийн алим нутгийн брендийг хөгжүүлэхээр зорж байна. За, манай мөнх цэцэг гишүүний маань санаачлах шинэ хөдөө төслийн брэнд хүлэмж аж ахуй хөгжүүлэхээр нэг хүлэмжийг Говьхтаал сум аваад байна. Тэгээд хүлэмж аж ахуйг цаашаа хөгжүүлнэ гэсэн бодлого үүсгэн 2 га талбайг хашаажуулаад эрчим хүчний тог татаад одоо удахгүй дөнгөөс энэ хашаанд гүн өрмийн худаг гарах ажлыг эхлүүлэх гээд үзэж байна. Тэг яг хуу загийн алим гээд кино манай Говьхтаал суман дээр хийгдсэн, зураг авалт нь хийгдсэн. Энтэй холбогдуулаад загийн алим гэсэн төсөл хэрэгжүүлээ. Энийхээ хүрээнд хүлэмж аж ахуй, дээр нь мод үржүүлгийг, заг үржүүлгийг хийх гэсэн ийм зорилготойгоор ажлуудыг төлөвлөлөөд хоршоо маань байгуулагдаад хоршоонд ажиллах хүмүүс маань зохион байгуулалтанд ороод өнөөдөр ингээд ажиллаж байна. Тэгээд ямар ч байсан Говьхтаал суманд төмс хүнсний ногоо тариалах, хүлэмж аж ахуй хөгжүүлэх ажлыг энэ жилээс эхлээд өрнүүлэхээр зорж зүтгэж байна. За, шинэ хөдөө төслийг бид нар одоо бас Дундгов аймагт хэрэгжүүлээд 2 жилийн нүр үзэж байна. Тэгэд энэ хугацаанд бол ер нь одоо бас энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхэд хамгийн гол манай энэ одоо аймагт чухам одоо аль аль сумдууд ямар ямар зүйлээ одоо хэрэгцээ шаардлагатай зүйл байдгийг бэ гэдэг. Бид нар бас судалгаа явуулсан л да. Тэгээд энийхээ үр дүнд бол ер нь бид нарт одоо ялангуяа энэ тариалт хийх хүлэмжийн аж ахуй одоо маш чухал хэрэгтэй байна гэдэг санаачлагыг одоо манай сумдын ард иргэд маань малчт маань одоо бас гаргаад. Тэгээд энэ хүрээндээ одоо шинэ төсөл одоо өнгөрсөн хугацаанд бүх одоо сумдтаа ийм зуны хүлэмж одоо услагатай хүлэмжүүдийг одоо хүлээлгэж өгч энэ одоо ажлыг хийж байгаа. Тэгэд энэ хүрээнд одоо манай Говьхтаал сум бол одоо бас өөрөө бас онцлог сум. Одоо ялангуяа одоо энд жимс ногоо тарья, мод бутсууг тарья гэсэн ийм одоо сонирхолтой одоо бүлгэмтүүд ахих байдаг. Тэгэл энэ хүрээнд бас манай Говьхтаал сумд энэ шинэ хөдөө төслийн хүрээнд одоо ийм зуны хүлэмжүүдийг одоо бас барьж байгуулж ингэж ажиллагааг нь эхлүүлж байгаа маа. Манай Говьхтаал сумын хувьд одоо бас өөрө загийн алим гэж одоо энэ брендинг бий болгохын тулд бас ажиллаж байгаа. Загийн алим эко гэдэг энэ төрлийн бас байгууллага байгуулад одоо энэ хүрээндээ эндээ одоо бас ингээд энэ хүлэмжиндээ одоо бас буцууг тарья юм уу одоо дэрн энэ одоо нарийн ногоонууд тарья гэсэн ийм санаачлаг гаргасан учраас өнөөдөр энэ хүлэмжүүдийг бас хүлээлгэж өгөөд арга зүйн зөвлөгөөг нь одоо бас санаас сургалтаа авах гэдэг ийм хөтөлбөр зохион байгуулахаар одоо ингэ төлөвлөлөө явж байгаа. Одоо бол ерөнхийдөө хүнсний эрүүл ахуйн байдал бол алдагдсан гэж хэлэхэд бол болохоор байгаа. Бүгд юм бол одоо бас хэцүү тийм байдалтай байгаа. Тийм учраас ерөөсөө бид өөрийнхөө хөрсөнд тарьсан одоо өөрөөсөө боожулсан ийм хүнсний ногоог хэрэглэх нь бол өөрөөсөө хэрэглээ зогсохгүй одоо сумынхаа иргэдийн эрүүл мэнд хүнсний аюулгүй байдалд нөлөөлнө гэж үзэж байгаа. Хүнсний ногоо тариалахад бол боломжтой гэж үзэж байгаа. Ягаад гэвэл одоо ерөөсөө хөрс бууцаараа бордоод яг ориг эко бүтээгдэхүүнийг бол тариалж болно гэж үзэж бид бол нэг зорилгын төлөө хөдөлж байгаа. Мөн шинэ хөдөө төслийн хүрээнд хоньны нас хэрэгх цахилгаан машины хүлээлгэ өгсөн юм. Нас хэрэгх цахилгаан машинтай болсноор ажлыг илүү хөнгөвчлж цаг хэмнсэн ажил болно гэж үзэж байгаа. Яг одоо хаврын цагт хоньны нас хэрэгх цахилгаан машинтай болсноо цаг үе олсон ажил боллоо гэж нөрхийн удирдлага болоод иргэд хэлж өгсөн юм. За, мөн дээр манай шинэ хөдөө төслийн хүрээнд одоо Говьхтаал суманд малын хэрэгх нууцлах ийм одоо тоног төхөөрөмжийг одоо авчирч одоо хүлээлгэж өгж байгаа. Энэ хүрээндээ бас яах юм бэ гэхээр ер нь одоо бас малчтынхаа энэ одоо хөлмөрийг одоо тодорхой хэмжээгээр хөнгөвчлөх, ялангуяа одоо энэ малыг одоо хяргах энэ орчин үеийн нэг тийм технологи, гар технологи бүх юм одоо зарим багж хэрэгслүүдээр хангахын ажлуудыг одоо бас энэ шинэ хөдөө төслийн хүрээнд одоо бас хэрэгжүүлээд ингээд явж байгаа маа. Өнөөдөр бас одоо газар дээр нэр танилцлаа. Ер нь одоо манай малчт маань ч гэсэн одоо бас их тийм одоо хөлмөр хөнгөвчлсөн, ер нь бас тийм зөв зөвтэй орчин үеийн бас одоо энэ тийм техник технологи бас нэвтэрж байгаа нь сайн хэрэг болж байна гэд манай энэ шинэ хөдөө төслийг бас одоо манай малчт бас их тийм таашаал хүлээж авч байгаа. Бүгд амралт хүмүүс нэг байгаа лээ. Тэгээд нөгөө мотор ирээд шууд дөрөв дэж наруулж байгаа.